За нөхөр их гомдолтой яаж харьцуул зүгээр вэ гэсэн байна. Нөхөр нь их гомдолтой гэж тий. Гомдомтгой нөхөр энэ ахгүй ээ нөгөө гомдомтгой нөхөр бас л дахиад нөгөө гэр бүлийн харилцаанд доголдолтой байсан. Нөгөө багдаа байхдаа л ингээл юм л бол дарамтлуусаар гад нөгөө хүчрхийллийн орчин нөхцөл өссөн хүмүүс яав. Юм л болохоор хүн намайг би өрөвдөлтөө ухраас гэдэг жүжиг тавилддаг тий. Одоо ямар нэг юм тохиоллоо чи заавал гомд гэсэн үг шахгүй. Нэг үйл явдал болоод өнгөрчлөө гэхэд нэг хүн жаахан өөртөө завгүй байж байгаа за стара яриа гэл та хаачвал амин гомдол явчих гээд байж шті нөгөө үн чинь жишээлбэл гэтэл нөгөө үн чинь завгүй гэж болно шті шалтгаан нь өөрч гэж болно шті гэтэл нөгөө өөрийгөө өрөвдөж байгаа өөртөө ихтгэлгүй байж байгаа юм чи юм л бол өөр дээр амир эмзэг хүлээж авал тойрол тавьчихдаг байхгүй тэр хэсэг маань өөрийнх нь проблем байгаад байхгүй өөрийгөө бусдаас доор гэж үзээд байгаа хүн ихэвчлэн юм л бол гомдчих гээд тэгэхээр хүн өөрийг чинь дээрлэх гэж юм хийдэг юм аа гэдгийг ойлгочих бас нэг гомдоход нэг ашигтай хувилбар байдаг юм яагаад энэ хүн гомдч оо та гомдох гээд байдаг вэ гэхлээр хүн намайг гомдчихвол хүн намайг дахиж дээрлэх бодож юу гэдэг хүн чамаг өрөвдөөд анхаарал тавьдаг байхгүй тэр анхаарал нь өөрт нь хэрэгтэй байна. Бусны анхаарлыг татахын тулд тоглодог жүжиг нь гомдлт байхгүй. Тэ ээж тэгчүүл ээж гомдчих байх гээл нөгөө хүүхдүүд нь чирээл ээжийг гомдоохгүй тул тэгээ жүжиглээд идэв штэ. Тэр жүжигэнд нь битгий ор гэж хэлээд байна. Одоо их нөхөр чин гомдох гээд байдаг бол чи их хүчтэй эмхтэй байх гэдэг байхгүй. Ялгаа нь хоёр янзын энерги Монголд их давамгаалаад байгаа. Би одоо ухамсарын төв шин ингээд дөрвөн янзын хүний ухамсарын төв шин байгаа байхгүй. Хамгийн ихний төв шин одоо гомдогч буюу ингээд хохирогч маань их юм ихт хүнээс доор явдаг хувилбар. Дараа нь хүнээс дээр явдаг хувилбар өөсөд хүнээс гайгүй би л лаг гэсэн хүмүүс те би л хамаг юм ин болгож байна би л та нарын төлөө бодоо та нар өөрсдөө байна тийм та нар арчааг байна гэж хүмүүсийг дайрч доромжилдог гэсэн хүмүүс ойжин те тийм үс амар хэд ш зарим нэг хэсэг хүмүүс нь болохоор гурд дахь хувилбар нь яг л бус хүмүүсийг одоо бус хүмүүст итгэе болгоё харилцъя гэдэг хувилбар арай жоохон өгөөмөр арай өндөр зөв төвшингийн хувилбар маш олон хүмүүс яг энэ доотлын хоёр хувилбарт маш их байдаг маш ихээрэй гэж байдаг а тэгээд өөрийгөө одоо гайгүй явж байгаа болж байгаа гэдэг ингээд хүчрхийлж байгаа хүмүүс бүр айгүй ухаангүй байдаг. Айгүй бүдүүлэг байдаг. Айгүй мэдрэмж муутай харилцаатай байдаг. Тэ? Бусдын яаж байгааг сонсох чадвар айгүй муу байгаад байдаг байхгүй. А гэтэл нэр өрөвдөлтэй байна гэж бусдыг сонсоод байдаг өөрийгөө сонсдгоо. Өөрийгөө яг юунаас болоод ингэж байгаа юм бэ гэдгийг сонсож чаддгаа. Бусдыг хүлээгээл ингээд бэлэнчлэл хэвтээд идэх болохоос биш. Өөрөө юм хий, өөрөө болгоо битээ. Би одоо эн чинь миний штэ, эн чинь тийм штэ гэдэг санаачлагыг картаа авахтай юм байна. Өөрийнхөө орон зай бүгд тавиад өгсөн. Нугдаагаад ингээд атигаа суудсан хувилбар байхгүй. Тэгэхээр аль алийн тоглолт өөр өөр цаг үед дээр өөр өөр надаас хүчтэй хүн байх юм бол би гомддаг айгүй жижигхэн жүжиг тавилна. Би нэг ядарсан амтай өөр шигч одоо мундаг биш юм болохоор байдаг гэж бид нэг аяглаа шүү. Гайгүй дараг харангуйтаа намрын шүү дээ тий. А эсвэл надаас жоохон муу юм байгуутгүй одоо цээжээ дэлдээл тий одоо гэдэгэд битэгэд явчихдаг тий. Энэ бүх хувилбарууд чинь хүнээс дээрүү доорүү гэдэг тэр сэтгэл зүйн өвчлөлтөөс хамааралтай байхгүй тий. А гэтэл хинээс ч дээрш хинээс ч доор биш бид нэр бүгдээрээ адилхан хүмүүс бүгдээрээ адилхан хоёр нүдтэй хоёр гартаа хоёр одоо тий юутэй одоо юу гэдэг нэг толгойтой юм л хүмүүс байхгүй. Тэгэд энийгээ бид нар айгүй ойлгох ойлгоод энгийн хүний нөгөө зүрх сэтгэл рүү өнгийнч харилцаж сурах нь чухал байдаг. Тэгэхээр жинхэнэ бид нар тухайн хүний зүрх сэтгэл одоо тэг жинхэнэ одоо хайр одоо тэр нэг амьдралын жинхэнэ энгийн хувилбарлаа өнгийх хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Тэрэн дээр бид нар харчих юм бол нөгөө дараагийн 3 4 дахь хувилбар гарч ирнэ. 3 4 дахь хувилбарууд маань өөртөө арай жоох ирүүл хувилбар, арай ухамсартай хувилбар, арай зөв цөлөвшөлтөө нийгэмшил рүүгээ орцсон хувилбар, арай бусдын дэргэд оршин тогтнох, бусдын байж байгаа ич хэдийг мэдрэх, тэрнтэй хамтарч тоглох чадвар бий болоод байгаа байхгүй. Тэгээ тэрэн дээр биелээд байгаа. Тэгэхээр гомддог төвшин маань хамгийн доотлын хамгийн одоо ядарсан төвшин байх нь шүү дээ тийм тэр тоглолтод битгий өртөөрөө тий тэр чинь бас өөрийн гэсэн айгүй муха соронц шиг муха хавхта тоглолт байдаг тэр гомддог хүний хажууд ажиллаж амьдрахад айгүй хэцүү яг хуулц шиг хүмүүс байдаг шүү танаа мэдэнтэй авчээд авснаа мэдхгүй баярлаа гэж хэлж чадахгүй тэгэл юм л бол гомдчих гоод хүн дөгнө гэж мэддэггүй өрөвдөлтөө жүжиг тоглож хүнээс тусламж авах дуртай бүр нэг тийм тэгэхээр хүмүүс үүдэж тээ тэр орон зай байсан байх тэр хүмүүсээс болгоомжтой хэрэгтэй байна. Өөрчлөгдөхгүй шүү өөрчлөгдөн. Гэтэ яг мэдрэлийн тусалцаач юм уу сэтгэл зүйч юм уу эсвэл одоо дасгалжуулагчтай ажиллаж байгаа өөрийнхөө зорилгыг мэдээд авчвал гомдж байгаа нь өөрийгөө хохироож байгаа хувилбар байхгүй. Хүн өөр өөрийг ялан дийлдэггүй өөрөө өөртөө бууж өгдөг өөрөө өөрийгөө эгүүтгдэг хувилбар чинь гомдох хувилбар байхгүй. Гой асуулт тийм баярлалаа хэцүү юм би тийм. Отон цэг нацэг хариултаа авсан гэж найдаа үнэхээр гой хариулж байгаа гэдэг тийм.